kne anuk jin thumla no de esti yune mun yelo ta ne chorga no cho yirsin ta kun de much ta ba ge mi sotla a kala ta ta ori ka am sti ja ga ge chi am ba jor ge shin ta kun de chi di a es ni ja sa il khe ya миний хатхын жолоо гэдэг хурд усны нот бол шигний гол аймгийн шулуун хөх шүү. Эчүүгдвийн энэ нотод үеийн үед нүүдлэг амьдарч ирсэн юм. Уугол иргэн байна. Миний бай 2003 онд өөрийн үжил бодлол улс төрийн үйл ажиллагаас олж өөрийн өсөлтөнд орсон нутгаа морьхож сүүлд улс очижээ. Улс төрийн чагаач өсөж болмаар Австрийн жагаачин ирэх авч одоо бол эхнэр бүтийн хамт Зөвд улсын нэгдэлтэй гол хамтад амьдарч байна. Энд 2003 оноос одоо болтол Зөвд улс амьдарч байна. За миний энэ чухалаанд олчих болсон шилжилт хам бол миний үтл бодол үйл ажиллагаа бол хадаагүй бол түнэ жохон байгаасан өмнөд бомлын арчилсан болгоно гэшгүүн байсан бөгөөд тухайн үеийн 25 жилийн өмнө болсон тэр хуу үйл ажиллагаа сүйтэл төмтлгийн өлгөөний бас амьд хэрчин байна. Одоо энэ тохиолдолд нэг төвчхэн эргэжүүлэл ярих шиг болж байна. 25 жилийн өмнө болсон энэ үйл ажиллагаа. За зөвхөн 1991 он би өрийн бутар шилийн болон шулуун хөшөөс хотод байгаа өвөр Монголын баг шиг сургуулийн хараат дүм сургуульд хэлж орсон. Тэгээд тийг данхуда урчин айлын өдөө айлын хөлт байснаас хотод гэдэг олон хүмүүс олсон тийм өвөр Монголын өрдөн жилийн том хотод очиж амьдрал дүн нэгэн өөрчлөлт гарсан. Тухайн үед хадаа байвал өөрийн эхнэр Шинагийн хамт Монгол судлын номын дэлгүүрийг эрхлэж байсан. Тэр номын дэлгүүр нь болохоор байсан уулын хараат том сургуулийн хажуу голомт нь байдаг болохоор тухайн үед би очиж Монгол ном сэтгүүлж авахын дайлмаар хадаа гойтой анхудаа тэнд талчилсан. Хадаа байвал тэр үед оюутан зорчтой уулжиж үдл бодлоо ярилцчиж ямар ном тайлжуулж Монгол түүхийн талаар нэг л ойр орчин үеийн талаар иймэрхүү ярьж тухайн биднэрд бол их олон талын мэдлэг мэдээлэл өгж байсан. Адагогийн нөлөөлөөр бид нэр өөрсдийгөө ямар хүн болох гэдгээ анхудаа мэдж авсан. Одны мэдээжээр бидний сурах бичлүүд Монгол төгийн тухай байдаггүй шүү дээ. Ань Чингис хааны тухай нэг нүүр байдаг юм. Тэгэхээр хатагийн хэлчүүлсэн ном сэтгүүлээс бид нэр өвөр монголчуудын монголчуудын түүх нэг дотор ойр орчмын түүх юм бид нэр их ойлгож авсан дээрээс бас тухайн үед болж бас өнгөрсөн жилсэн Монгол улс өрнөж байсан ардчлалын өдөр тухай бас мэдээлэл олж авч байсан. Нэг л ойр орчмын түүхэнд өвөр монголчууд ямар үйл ажиллагаа улс төрийн үйл ажиллагаа юуж авсан юм да анхд удаа тэнд ойлгож авсан юм аа. Иймэрхүү мөдөө мөдөл ном бичих уншиж иймэрхүү мөдөлтэй болсноос хойш бид нэр бол өөрийн бодлохыг болсон. Монгол хүн өвөр монголчууд яагаад гэтэл улсын дотор амьдарч байгаа 10 монгол гэдэг тусгаар улс байдаг. Тэдний юм амьдарч байгаа орчин ямар байдаг. Одоо өрнж байгаа тэр улс төрийн үйл ажиллагаа 90-р онд ч монголчууд яг их арчлын хөдөлгөөн өрнж байсан шүү дээ. Иймэрхүү мөдөл бол Монголд ирж байсан сонингийн тасарч юм одоогийн шиг компьютер гар утсаа өгчөөг байсан ч аагүй. Тэгээ иймэрхүү мөдөлийг олж уншаад бид нэр их сэтгэл өгсөж ар монголчуудын тань тухай
нийлүү нартлын тухай бас ялгаж явахыг хүсдэг байсан. Тэгээд хатаагийн үеийн маш олон тиймэрхүү уяутан захиалтанд нөлөөлсөн. Энэ бол тухайн үеийн бид чинь 16-7-тай залуу баг насны хүүхдүүдийн нийгмийн тэр үжих нийгмийн үжилд очижсэн, амьдрахын үжилд очижсэн цаг үед бол маш том хүн гүнжгэ нөлөөлж үлсэн. Надтай ийм санал нийлэх хүмүүс бол миний насны үед бол олон байна гэдэг яг ичгөө байна. За тэгээд хадамгийн санааталгаар бид нэр Монгол ойн уюутад өөрөөдөө ном жохол уншихаар болохгүй юм. Монгол уюутан захиалтууд бас юм сонирхолтой дүүх арчил юм уу хүний эрдэм тухайн номыг уншуулах жаргалхоор байна. Тухайн хөхтийн олон Монгол сургуулиудаа зүгээр аймаг аймаг хошууны сургуулиудаа номын унших тухайлан гэдэг жохол байгуулж ном унших тухайлангаар дамжуулж иймэрхүү олон номын уюутан захиалтын юм тухайн ялгуучд уншуулж байсан. Гэхдээ энэ нэг л алга бол сургуулийн өрөөнд л хориотой байсан бид нэр их нуурчаар иймэрхүү ном судра дамжуулж уншдаг ч юм уу ярилцаа өрнүүлдэг байсан. Тэр үед бас ярам гадн орон төвлөгдсөн иймэрхүү хэдийн артлын тухай ч юм уу иймэрхүү улс төрийн өнгийн номын дэлгүүрээс авч чаддаг тийм хориотой номууд бас явж байсан. Энийг л гарт дамжуулж уншж байсан юм аа. Тэгээд 1994 онд би хотод Өвөр Монголын Монгол элевчгийн тусгай мөрлөгийн сургуульд эдийн засгийн чиглэлээр суралцсан юм аа. Тэгээд хичээлийн зам чулуугаар улам болон иймэрхүү ном судрыг уншиж хадаа болоо түүний хамтран хүн зүтгэл багш уяуттай холбоотой байсан. Тэгээд хадаагүй тэр үед уяутан сургуульчдын хамарсан иймэрхүү оройн хөрс нуучаар жоохон байгуулж ингэж хичээл заадаг байсан. Тэгээд энэ хол ихэнхийн Монголын түүх, орой орчин үеийн түүх, чүүл хүний ярих арчлын ямаатай, чүүл чөлөөтэйгийн засах ямаатай. Ерөөс тухайн үеийн тэр гиттийн сургаан бол систем рот олж авч чаддаг байсан тэр моделийг бид нэр олж авч байжсэн. Тэгээд энэ бол бидний уян ухаанд бол маш их өөрчлөлт гаргасан. Бид нэр их чөлөөний тухай Монгол төгийн тухай ойлголттой болсон, өөрийгөө хүн гэдэг болсон, Монгол хүн гэдэг осны үн чанар гэдэг яг л ойлголт мэд авч ирсэн юм аа. Тийм учраас хадаа бол миний амьдрал нөлөөлсөн хамгийн том юм соён говьёл гэж өөрөө явасан үнэлж байгаа. Сэрэг хадаатай иймэрхүү нэг тол харчаатай ойртож ингэж гадалдаг осны хавьд бол тухай би юу юм гэж авсан юм. Хадаагой бол нэгтэй, хадааг болоод хадаагийн үжил бодол нэгтэй сэхэдтүүд бол нэгтэй нэг юм жохон байгалд орсон юм байна гэдэг нь гадарж байсан. Тэгээд энэ оройн хүрстэй нуучаар явжсэн оройн хүрсэн төгсөөд бид нар жохон шалгуурын юм жаа. Нэгвэл жалуучууд бол Өвөр Монгол тухайд нуучаар явжсэн Өвөр Монголын арчилсан холбоотууд ээлжж орсон. Тэгээд ийм нууч өгнө байдлын хадгалах уюутан захиалтад ном сарын нархаа чинь хоён гөрөөлөх ажилд бол хамтарч явж байсан. Тэр үед хадаа бол өмнөд Монголын дуун гэсэн сэтгүүлийг нуучаар хөвлөж байсан. Бидний шиг тэри уюутан захиалтан болон хүмүүс тархаад хөвлөж иймэрхүү нууч үйл хадлага явуулж байсан юм аа. Тэгээд тухайн үед бол хадаа бол өмнөд Монголын гарахчам гэсэн номоо бол бичиж байж исэн. Энд бол би багсах бас их ойлголттой байгаа. Тэр үед бол их зузаан ном гараа бичсэн байсан. Одоо энэ миний нутгах гэдэг сэтгүүлдээр гарсан аль дугаар дайрны хатагийн миний өмнөд Монголын гарахчам гэсэн жохол байгаа. Гэхдээ тухайн үед бол маш олон талын материал ашиглаж их зузаан байсан. Тийм зузаан санагдаж байна. Би бас тахж байгаас нь уншчихсан. Энэ бол хатагийн өр монголчуудыг яаж ирэх чөлөөнд хүрэхгүй, яаж ирэх чөлөө тусгаар тогтноо хэмжиж олохгүй гэсэн улс төрийн хөдөл бодлынх нь эхлэл юм уу? Эсвэл тэр үед босруулж байсан тийм чад үе байгаа юм аа. Тэгэхээр харамсалтай 1995 онд 95 оны 10-10-нд хотын чагтаан газраас, Өвөр Монголын чагтаан газраас хадаагийн гэрээд очоод хадаагийн байрагт маш олон тэр бичиг баримт
шугам бичих материал юм л хураа авч явсан. Тэгээд тухайн үед бол өмнө төглийн арчин уулсан холбооны гишүүд бол хяналттай Герман байгаад юмрхүү үйл ажиллагаа нь бол их хэцүү байдалд орсон. Үүний улмаас 15 сарын 15-нд Походд уюутны ажхасаа цуглаан гарсан. Хатагийн суулдуулах олон багш нарын хататын олоод байсан олон багш нар байгцсан багш нарыг суулдуулах зүгэл тухайн хатааг эрхэлж байсан Монгол судал намын дэлгүүрийг үйл ажиллагаа хэвэн явуулахыг шаардаж жагсаа жоглоосон. Атны жагсаал бол нэг жоогад оролцоод хот байгаа ойтын сургуучдын жагсаалаар өргөж өрнсөн. Энд бол би миний бичсэн нэгдүгтийн хамт орж байсан. Тэгээд гэвч гитийн чирэг чавтаа битэн олон жуун чирэг чавтаагийн дарангойд очорж тухайн сүлийн жагсаалын жохон байгуулж байсан хас багын тогтом маяг зэрэг хүмүүс бол баярлагдсан. Тэгээд тэр үед бид нас баг гэсэн юу шалтгаанаар оюутан байсан гэсэн шалтгаанаар хүний өдөөлгөнд орсон байна гэсэн тийм шалтгаанаар сургуулийн үрээнээс гарч болохгүй ямар нэгэн нийтийн үйл ажиллагаа гарч болохгүй тийм сургуулийн өрөөнд хорих маягаар бид нэр хэнэж байсан. Дараагийн жагсаал 12 сарын 31 авчаад гарсан байсан юм. Тэр нь бол 2 дугаар удаагийн жагсаал энд нэг олон баг 2-3 жоогаараа оюутан зөвхөд оролцсон. Мөн гитийн жирэг жагсаал жирэг жагтаагийн дарангуйлаа бас дарангуйлагдсан. Тэгээд бас 10-д хүн баригдаж манай тэндэр нэг нөхдүүд бол энд шорон гэнэ орж ирсэн юм аа. За зохис дүнхэн яг бол 25 жилийн өмнө өнгөрсөн хатаа байгын өрнөлсөн 90-д оны өвөр монголчуудын эрх чөлөөний тухай өвөр монголын арчилсан олооны үйл ажиллагаа бол одоо дүнхэн яг бол имэрхүү байна. Яг нэрээ яруулан цагийн яргаас болж юухгүй. Гэхдээ өвөр монголчуудын 90-д он болсон энэ эрх чөлөөний төлөө төвчлийг ярих юм бол төвхийн ярих юм бол ялчгүй хатаагүй. Төвний байгуулсан өмнөд монголын арчилсан олооны юу ярихгүй байх юм аргагүй. Тийм учраас хатаагд өөрийн үйл ажиллагаараа монгол үндэстнээ 22 үждэх энэ 90 оны үеийн түүхийг бичсэн байна. Өнөөдөр нэгт 25 жил өнгөрчихө. Тийм учраас бас нэг жилийн хэрэгт өвөр монголчуудын эсрэгүүдэл тэмдлэл үе ялж үе жогсоог юм аа. Тэр нь сүр далааттай байсан байна уу? Хүн олон байна уу? Жохон байна байсан байна уу? Тиймээс бол бидний энэ эрх чөлөөлөлт төлөө тусгаар тогтлон юм уу? Өөрийн хувь зээндээ гэжин гэдгийн төлөөх эсрэгүүдэл үеийн үед тасрааг уу, энэ ч тасрахч ясах уу, үр хөвчсөн минь үеийн үед иний уламжлан авч явах гэдэг бол би сэтгэл дүүрэн миний үед бат итгэж байна. А, жирэм талаас өгт. Энэ альч улс үндэсний түүхийг тэр баатрууд нь бичсэн байдаг юм аа. Ард түмэн бол тэр баатараа олж тайна. Тэрийг нь дэмжээ. Тэрнийхэн тойронд ингээд өв нэгдлээ мэйлүүд явсан яг байдаг юм. Энэ янжаар түүх бичигдсэн байдаг. Тийм учраас 90-д онд байна. Тийм одоо цаг үед бол өөр монголчуудын улс төрийн хөдөлгөөнд нэг баатар бол энэ хошуултлагч уу эрх чөлөөний хөдөлгөөнд олон түмний олон залуучуудыг ингэж зөвхөрүүлсэн юм бол ялчгүй хадам юм байна. Тэр мөртлөө 20 жил шорон цуугаад одоо болтол гэрээ хороонд байгаа юм хөчөлд доор өөрийнхөө тэр хөнгөч байдлыг доо өөрийнхөө залуу насаа гэр бүлөө өрүүл мөндөө бүх зүйлээ жируулаад ингээд явж байгаа юм бол өнөөдрийн гиттийн хүчит бол их ховрох юм аа. Тийм учраас бид нэр энэ одоо хямд байгаа энэ хатаа байгаа баатар хатаагийн бол ингэж махтан дуурсуулж нэр алдрын дуурсуулж байх хэрэгтэй юм байна. Энэ бүгний түүхэнд мөгчүүлж байх хэрэгтэй байсан үлээс энэ хурал жоохон байгуулсан юм аа. За чиг та бүхний анхаар хандуулсан баярлалаа. I will just translate just a couple of sentences of what he said. I noted he said he basically talked about
how he got to know Hatha and involved in his activities and so on. As I mentioned earlier, he's one of the young members of Hatha's South Mongolian Democratic Alliance. So he said that, you know, when he was in high school in 1991, when he was 17 and 18 years old, he found that Hatha's bookstore, titled Mongolian Research Bookstore, and that he had his bookstore nearby colleges, and one of the high schools close by that area too. So Dalganis, you know, went to his bookstore and with his friend and so on, young Mongolian student, and read Mongolian book and listened to Hatha's lectures and so on. But what he said was from Hatha's lecture and Hatha's, you know, introduction from some books, he got to know Mongolian history and true situation of the current situation of Mongolian and so on. He said, you know, when his young age, Hatha gave him a lot of inspiration of who we are and so on. And then during the high school, they established a secret book club, reading Mongolian book, and in the all over in Southern Mongolia high school, so students start to read book and secretly. And he later on got into Mongolian college and he studied economics there, and he got to know more teachers like Hatha and mainly, and then Hatha also gave them lectures during the night secretly, and he learned a lot from Hatha and other professors, like-minded professors. And he mentioned key thing happened 1995, December 10th, Chinese police had suddenly arrested Hatha and several teachers and professors and students. And they had two demonstrations, December 15th and December 30th or 31st, several hundred Mongolian students went onto the street and demanding release Hatha and other people arrested together, you see. And then the Chinese police, of course, heavily armed police, you know, arrested several of his friends and so on, able to escape later on in a very difficult situation and secretly escaped the Mongolia. And basically he talked about this, how they involved with this Hatha's South Mongolian Alliance and so on. He really worked with Hatha. So thank you for listening. Next one, I think.